За өнөөдөр манай Монгол улсад 36 ус төрийн нам үйл ажиллагаа явуулж байна. Бүртгэлт өөрөөр хэлбэл 3 сая 400 хүн одоо 1000 хүн амд 100 мянга тутамд нэг одоо ус төрийн нам ногдож байна гэж хэлж байна. Тэр ус төрийн намын шинжилэл өөрчлөлтийг бол зайлшгүй хийх ёстой. Энэ хуулиар энэ бодлогоор энэ хуулийн нэг талд нь сонгуул бий, нөгөө талд нь төр бий. За түүний дунд төр барих улс төрийн эрхийг барих улс төрийн нам ард түмний хувь зээ гэсэн. Улс орны аюулгүй байдал тусгаар тогтнол үнэт зүйл гэсэн олон зүйлийн зангилаа болсон энэ маш чухал хууль орж ирж байгаа. Тэр энэ хуулийн зорилго бол ерөөсөө энэ улс төрийн намын үйл ажиллагаа ил тод нээлттэй болох. Үжил баримтлал үнэт зүйлүүд нь өнөөдөр хин нь яг үжил ямар үжил баримтлалтай вэ? Ямар үнэт зүйлтэй вэ? Ямар тооцоо судалгаатай? Тэр дундаа эдийн засаг шинжилх ухааны тооцоо судалгаагаараа энэ улсын хувь зээг цааш нь авч явах юм бэ гэдгийг иргэдэд ойлгомжтой тодорхой мэдээлэх, мэдрүүлэх, сонголтоо хийх эрхийг бүрэн хангах боломж нөхцөл хомсон байгаа. Өөрөөр хэлбэл институцийн бус тогтолцоогоор ихэнх намууд явж байгаа. Нэг хүний бүртгэлтэй нэг хэсэг нөхдүүдийн сэтгэлийн хөөрлөөр тавьсан тоо баримт мөрийн хөтөлбөртөө эргээд хэрэгжих боломж байхгүй, эдийн засаг нийгмийн үр дагавар нь тодорхойгүй, иргэдийг хэтэрхий их одоо сэтгэл хөдлөл амьдрал ахуй аж амьдралаар нь саналыг авах маягаар одоо ингэж хувь зээгээр нь тоглодог иймэрхүү хандлага давамгаалж явж ирсэн. Тэгэхээр энэ хууль бол энэ буруу хандлагыг засах ёстой юм үл. Ийм тогтолцооны одоо өөрчлөлтүүдийн нэг хэсэг нь. А гэхдээ яг дөрөв хэлсэн энэ улс төрийн тогтолцооны хувьд засаг захиргаа, засаглалын хувьд, хөгжил дэвшлийн хувьд бүр цаашлах юм бол хоцрогдсон эдийн засгийн бодлогын ийм уламжлалт ойлголтыг халах хэмжээний ийм том одоо өөрчлөлт нэг хэсэг байх хэрэгтэй. Тийм учраас энэ хуулийн дээр нэлээд том одоо ач холбогдол өгч би хувьдээ одоо анхаарч ажиглаж байр суурь илэрхийлж байгаа нь. Бид сонгуулийн тухай хуулийн өргөн барьсан. Одоо магадгүй энэ дараа үндсэн хуулийн асуудал яригдах байх. Энэ гурав болвол одоо төрийг барих тулгын 3 жилүү гэж хэлж байна. Улс төрийн намын төлөвшил гэдэг бол төрийн төлөвшил. Төр төвшин байх, төмөн олон амгалан байх юм хамгийн чухал суурьуудын нэг. Тэгэхээр цаашлаад одоо тойргийн асуудлууд яригдана. Нэр дэвшилтийн асуудлууд яригдана. Үндсэн хуульд тооны асуудал яригдана. За дахиад энэ хууль дотроо эргээд харуул нам байгуулахад хичнээн хүний гар үүсэхтэй ямар бүтцтэй, ямар одоо идэвх санаачлагтай хүмүүсийн нийгмийн нэг хэсгээс нам гэдэг энэ бүтээгдэхүүн энэ одоо байгууллага бүрдэх юм бэ гэдгийг бид бас маш сайн тооцох ёстой. Тийм учраас дөрөв тогтох сурын даргаын асуусан тэр тоон дээр би бас анхаарал хандуулдах. Хэрвээ одоо 20 жил оршин тогтноод 20 удаа сонгуульд оролцоод нэгч суудлыг авч чадахгүй альч төвшөнд байгаад байгаа намууд яаж цааш нь оршин тогтнох уу, байх уу, байхгүй юу, нөгөө итгэхгүй гэдгээр ямар оо шалгуураар үйл ажиллагааг зохицуулагдах юм бэ гэдгийг хэдүүлээ бас нэг тодруулж асууя гэж бодсон юм даавхнаас. Одоо нэгч гишүүнгүй мөртлөө нэгч одоо суудлыг намууд байгаал шүү нэг үний. Тэгээ сонгууль болохоор л гарч ирээд хүн нийгмийн үүмэлдэг. За нэгдүгээрт энэ асуулт дээр хариултаа. Хоёрдугаарт төрөө санхүүжүүлэх улс төрийн намууд гэж. Жишээ 800 хүнтэй 801-ээс дээш хүнтэй одоо гар үүс. За. Дөрөв нам. Сотаатрад. Амарсан гишүүнтэй ер нь их санал нэгдэж байгаа. Ер нь энэ улс төрийн намуудыг бид нэр хариуцлагатай улс төрийн намуудаас гарч байгаа бодлого үйл ажиллагаа нь улсынхаа бодлого үйл ажиллагаатай нэгддэг. Эргээд улс төрийн намууд ч өөрөө энэ соён гэгээрүүлэх төрийг байгуулах үйл ажиллагаанд оролцож байгаа институт гэдэг талаас нь харж улс төрийн намуудыг төлөвшүүлэх асуудал руу нэлээд анхаарал хандуулж тийм учраас энэ удаагийн хуулинд бол энэ чиглэлийн юмнууд процессын чанартай их олон зүйлүүд бас олжилж өгсөн. За тэр гишүүнчлийн хувьд бол бид түрүү хэлсэн 28 оны 1 сарын 1-ээс үндсэн хуулийн залд хэрэгжихээр байгаа юм. А нөгөө талдаа бид нар бол энэ хуулийн юм дотор ингээд тав хүн уншаад анзаараад харвал яг уу ер нь бол бид нар энэ өнгөрсөн 30 жилийн ингээд хараад үзэх юм бол улс төрийн нам анх байгуулагдах тэр процесс дээр нь бол нэлээд хатуухан босго тавиад
шаардлага тавиад ер нь улс төрийн намуудын орж ирж байгаа улс төрийн нам байгуулах гэсэн иргэдийн бэлтгэл нэгдсэн улс төрийн эрхээ хэрэгжүүлсэн энэ үнүүд бол их цөөхөн бүртгэж ирсэн юм бэл их олон саналууд ирж ирсэн юм бэл а зүгээр байгуулад орхичдаг тэгээд тэр байгуулсны дараа тэр нам бол түрүүний хилээд байгаа энэ хариуцлагагүй хурлаа хийдгүү улс төрийн нам гэд гитсүү нэг одоо хүний нэг цүнхний нам шиг ингээд явчдаг байсан тийм учраас одоо бол байгуулах тэр хүмүүсийн эвлэн нэгдэх үндсэн эрх хэрэгжлийг хангахын бол хэвээр нь үлдээ. А байгуулцны дараа үйл ажиллагаагаа явуулахад нь хариуцлагажуулах чиглэл рүү шаардлага юуг нь өндөрсгий гэдэг ийм ерөн концепцээр бол ер нь явсан. Тэр хангалгаараа бол одоо байгуулсны дараа улс төрийн намууд бол энэ хуулийн дагуу тайлангаа гаргаж өгдөг, аудит оруулдаг, үйл ажиллагааны тайлан, санхүүгийн тайлан гаргаж өгдөг, хурлуудаа хугацаанд нь хийдэг. Энэ олон энэ одоо хууль заасны шаардлагуудыг хангаад явахад бол өнөөдрийн одоо манай 30 хэдэн намаас бол маш цөөхөн одоо улс төрийн нам энэ шаардлагыг хангахууц байгаа юм. А ер нь зүгээр хоёрт бол төрөө санхүүжилт болон цөрийн дэмжлэг энэ авж байгаа юмнууд бол сонгогчдын дэмжлэг буюу сонгогчдын өгсөн саналтай байлдаж байгаа. Нэгс нь сонгогчдын 1% одоо санал авсан улс төрийн намууд бол төр шууд бус санхүүгийн дэмжлэг үзүүлнэ. Тэр нь бол одоо улирал дутамд олон нийтийн хараадаа телевизийн эфирээр 30 минут өөрийнхөө үзэл бодол хөгжлийн бодлого үгээ сурталчлах нэвтрүүлэг гарах эрх олгож байгаа. Төрийн өмчт болон төрийн өмчийн юмнуудад нэг жилд нэг удаа хурал танхимыг үнэгүй ашиглах эрх олгож байгаа. 2% дэмжлэг авж байгаа улс төрийн хүчинд бол бид нар төсвийн дэмжлэг одоо санхүүгийн төрийн санхүүжилтийн дэмжлэг үзүүлж байгаа. Гэхдээ энэ нь 2% босго давсан гэдэг үзэх юм бол 12, 16, 20 оны улсын хурлын парламентын сонгуулийг аваад үзэх юм бол 4-өөс 5 нам л 1%, 2% босго давж байгаа. 2% босгохгүй л жил болгоны сүүлийн 4 сонгуулийг аваад үзвэл 4 субъектэл давсан юм бил. А бусдууд нь бол энэ одоо шаардлага бол одоо энэ шаардлагад нийцэхгүй байгаа. Тийм учраас ямар нэг нэмж байхгүй. А нөгөө талдаа бид нар өмнө нь өнөөдөр ч гэсэн Монголын төсвөөс энэ одоо улс төрийн намуудад суудлын мөнгө гэж тодорхой хэмжээний санхүүжилт олгож байгаа. Сүүлийн 4 жилд аваад үзэх юм бол өнөөдөр бид нар энэ хуулийн дээр туссантай хэмжээний одоо санхүүжилтийн төсвөөс бол хөрөнгө мөнгийг улс төрийн намууд бас зарцуулдаг юм байл. Тэр агуулгаар наваад үзвэл төсвийн санхүүжилтийг сонгогчдын санал авахгүй бол түрүүний таны хэлдгээр 801 хүнээр байгуулагч сонгогчдын санал авахгүй 1-2 хувьдаа хүрэхгүй бол тэнд ямар ч дэмжлэг тусалцаа үзүүлэхгүй. А тэр намууд цааштай бас юм оршин тогтнохуд бол хүндрэлтэй болохоор энэ хуулийн залтууд нь орцсон байж байгаа гэдэг бас тодтож хэлье. Энэ идэхгүй хэлбэр шилжүүлэх үгээр нэмээд мөнх сайхан доктор юм хэлэх үү. 5 номерын хөшөөг. За баярлалаа. Амар сайхан гишүүний асуултад бас түрүүн Адис сүрэн гишүүн асуусан учраас нэмэлт тайлбар хэлье. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн төслийн 21-р зүйлд бол намыг идэхгүй тооцох гэсэн ийм шинэ одоо хэлбэрийн санкц орж ирж байгаа. Энэ өөрөө яагаад орж ирж байгаа гэхээр 2019 онд Монгол Улсын үндсэн хуулийн 19-1-р зүйлд бол намын дотоод зохион байгуулалт ардсан зарчим нийцсэн байна. Хоёрдугаар санхүүжилт нь ил тод байна гэсэн ийм зарчмууд бол туссан. За яагаад вэ гэхээр энэний цаад концепц нь бол улс төрийн нам бол зөвхөн хувь хүмүүсийн нэгдсэн ийм одоо эвлэлтэн нэгдсэн байгууллага төдий бус. Энэ бол өөрөд сонгуульд амжилттай ороод төрийн эрх мэдлийг авах юм бол бас Монголын төрийн бодлогыг тодорхойлох хэрэгжүүлэх ийм учраас улс төрийн намыг бол ардсан нийгмийн институц болохын нь хувьд өөрөө бас дотоод ардчилтай байх, санхүүжилт нийл тод байх, энүүгээрээ цаагуур авилгал янз бүрийн одоо тэр сөрөг зүйлүүдээс ангид байх энэ тал руу нь одоо өөрчлөлтийн суур үзэл баримтлал явж байгаа. Энэ бол одоо улс төрийн намын тухай либерал үзэл баримтлалаас ялгаатай. Энийг бол Европ загвар гэж хэлдэг. Гэхдээ энэ бол ганцхан Европт байдаг загвар биш. Энэ бол одоо Канадад байна, тийм өмнөд Солонгост байна. Одоо манай Монгол руу орчих. Өөрөөр хэлэх юм бол намыг ардсан зарчмаар нь санхүүжилт нийл тод байх, тодорхой нэг явцуу сонирхлоос хамааралгүй байх тэр тал руу түлхсэн ийм тодорхой хэмжээний зохицуулалт орсон загварлуу бид нэр 19 оны нэмэлт өөрчлөлтөөр орсон гэсэн үг. За энийгээ үр нөлөөтэй байх үүднээс улс төрийн намын тухай хуульд бол тэр одоо
эрх барих дээд байгууллага төлөөллийн төв байгуулгыг тэр нь тогтмол хугацаанд ядаж 4 жилд ч юм уу те хуралж ах ядаж нэг удаа хуралж ах ч байд юм уу дотоод арчилтаа байх тэр зарчмууд орчиж байгаа. А энийг биелүүлэхгүй бол яах вэ гэхээр эн чинь бол ол ийм бид нэр судалж үзэж байгаа Герман, Канад зэрэг улсуудад байдаг одоо намынхын статусыг нь төр төдгөлзүүлэх буюу итгэхгүй тооцох ийм санкц байгаа. Өөрөөр хэлэх юм бол удирдах дээд байгууллага төлөөллийн төв байгууллага 5 жилд огт хуралдуулаагүй. А эсвэл 2 жил дараалан одоо санхүүгийн одоо тайлангаа гаргаж өгөөгүй. А эсвэл одоо улсын хурлын 2 сонгуульд дараалал оролцоогүй ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ бол өөрөө энэ саяын үндсэн хуулийнхаа зарчмуудыг хангуулах үүднээс гарч ирж байгаа үндсэн хуульд нийцсэн ийм арга хэмжээ. А гэхдээ намууд саяын зөрчлөө арилгаад тайлангаа гаргаад сонгуульд идэвхтэй оролцоод тэр дотоод арчлаа хангаад хурлаа хийгээд ирэх юм бол идэвхтэй хэлбэршилж чинь. За идэвхгүй тооцох 3 маш тодорхой объектив үндэслэл заасан учраас энэ уруулаа ашиглах эрсдэл бол хязгаарлагдмал. Дээрээс нь идэвхгүй тооцсон шийдвэр нь хуулийн одоо энэ объектив шаардлагыг хангаагүй байхад гаргалаа гэх юм бол энэ тухай шийдвэрийг захиргааны хэргийн шүүхэд гаргаж бас хуульд нийцсэн хэсгийг нь хянулах ийм одоо бүрэн боломжтой байгаа маа. Тэгэхээр энэ бол намыг шууд тараахч гэдэг юм уу ийм эцсийн арга хэмжээнээс өмнө авж байгаа намыг бас шууд тараах хэрэгс илүү тэр алдаа дутглаа засаж хариуцлагатай ажиллахад нь түлхэц зөксөн ийм сайн туршлага энэ төслөөр нэвтрж орж иж байгаа гэсэн нэмэлт тайлбар. Яа баярлалаа. За. Мусаан гүшүүн тодруулъя. Амар сайхан гүшүүн юм гэрхэн. Дээр улсын хурлын ээлжид болон ээлжид бус сонгуулийн жигсаалтад бүртгэгдсэн нийт одоо сонгогчдын 1 сарын хөлстөд тэнц цалинтай тэнцэх хэмжээний 0.5 хэмжээнээс 0.5% төрөөс санхүүжүүлнэ гэсэн байна. Тэр энэнийг яг юу гэж ойлгох вэ? Улсын хурлын сонгуулиар суудл авсан намууд санхүүжилт авна. А суудл их хурл даваагүй нь авахгүй гэж ойлгох вэ? 1-дүгээрт 2-дугаарт хэрвээ зөвхөн улсын хурлд суудл авсан санхүүжилт авахаар болвол бусад аймаг орон нутагт ирэх барьж байгаа олон улсын намууд ямар хэмжээний санхүүжилт авах вэ? Эсвэл авахгүй гэж ойлгох вэ? Нэг бол их хурлд одоо санал аваагүй бол тэр намыг идэвхтэй болон идэвхгүй үйл ажиллагаа явуулж улс төрийн нам гэж тооцохгүй байх вэ? Энэ заалт яг ямар? За, Содбаатар дарга 4 номерын микрофон. Тэгэхээр энэ хуулинд их тодорхой зааж гэж байгаа. Таны сая хэлсэн нийт сонгогчдын 2-оос дээш хувийн санал авсан парламентын сонгуульд авсан намд төрийн санхүүжилт болохоор болж байгаа. Одоо энэ хуулиар бол улсын хурлын сонгуулиар санал иргэдийн санал авснаар нь төрийн санхүүжилт болгодог болгож байгаа. Өмнө нь бол одоо явж байгаа хуулиар яаж байгаа гэхээр улс төрийн өнөөдрийн хуулиар бол парламентд суудлын өнгөр нь авсан суудлын тоогоор нь хөрөнгө мөнгө хуваарлж байгаа. А аймаг орон нутгууд ялгууртаагаар иргэдийн хурлынхаа суудлын тоогоор тодорхой хэмжээний бас дэмжлэг санхүүгийн дэмжлэг үзүүлж байгаа. Тэгэхээр энийг нэгтгэхэд одоо бол бид нар энэ удаагийн хуулиар бол улс төрийн нам бол улсын хэмжээнд үйл ажиллагаа нь улсын хэмжээний бодлого тодорхойлно гэсэн учраас парламентын суудлын авсан тоогоор нь ингэж явж байгаа маа. Тийм учраас парламентос өнөөдрийн сонгуулийн хуулиар одоо хилцэж байгаа улс. За Гамбол гүшүүн асуу. Дараа нь хариулахдаа нэмээд гүцэг хариулчаарай.